Сайн байцгаана уу манайхаа. Тэр ай манайхаа. За би Нагоя дахин нэг удаа эгчийн дээр ирсэн байна. Одоо эгчийн би ажил руу явах гэж байна. Тэгээд тэндээ уулзаад эгчийг таартал байж байгаа бид хоёр онсэнд орохоор ярилцсан байгаа. Тэгээ ер нь бол одоо би эгчийн юунаас шкафнаас нь хувцаснуудыг нь өмсөх гэж байна. Тэгээд очиж өмсөөд ямар реакшн гарахыг харъя. <laughs> За, тэгээ хувцсны шкаф нь орноо. За, хувцсны шкафанд нь орж ирсэн байна. Энд харагдаж байгаа бол цэнхэр бол энэ юу малгайтай цахилгаантай цамц мэдэхгүй мэдэхгүй. Энэ ямар ч минийх. Бусад нэг чих. Би энд бол их дүр ер нь байнга өмсдөг нэг хувцастайгаа л ирсэн байгаа. Та нар миний энэ майкийг битгий тоогоорой. Энэ майк биш шүү. Энэ нөгөө подволк байсан уг нь тэгээд айгу тэнэг энэ ч ингээ аймар бариад байхаар нь хайчлаа хайцсан маа. Намайг битгий майкгүй энэ гэж бодоорой. Би уг 3 4 майктай. Гэхдээ энийг өмсөхөөр л аймар тухтай байдаг. Тий. <laughs> За, тэр чи яах. Хүний юмар хүүтэхнэх чинь сайхан байхгүй да. Нэг нь бол дандаа дээгүүр өмсдөг хувцснууд байна. Энд нэг юм цамц харагдаж байна. Tommy Hilfiger малгайтай цамц байна. Тэгээ угаасаа онсонд л орох юм чинь ер нь тэгээд аймар сүртэй хувцаслаад бол яах вэ? Гэхдээ эгчийн хувцсыг өмсөж явна гэдэг чинь бас л гоё шүү дээ. Би бас уг нь өөрөө нэг юм яг нэг юм хөнгийн цамцтай ирсэн. Одоо би та нарт харуулъя. Энэ Килвагийн нөгөө нэг хувцас шиг харагдаж байгаа. Дотор нь байсан цагаан бодлого ингээд давхар тайлчихсан юм аа. За, яах вэ, яах вэ зүгээр шүү дээ. Өмсөхөд амар байт. За, ийм өөрөө нэг юм Converse-ийн хөх цамцтай ирсэн байгаа. За, Converse-ийнх байна уу байхгүй юу ер нь хэнд ч хамаа авах. Тэ ямар ч тийм хөх цамцтай ирсэн. Минийх бол малгайгүй юм байна. Эгчийнх бол малгайтай цамц юм байна. Хүүди юм байна. Тэгээ энийг нь ямар ч тач өмсөе гэж шийдлээ тийшээгээ. Одоо нэг өмд олж авна тэрнээс нь миний нүдэнд шууд сая нэг тийм ийм өмд харагдлаа. Энийг өмсчээ. <laughs> За, би тэгээд өмсчөөд та нарт үзүүлье за юу. За, би ерөнхийдөө эгчийн хувцсыг өмсчихсэн байна. Ингээд дээрээс нь доошоо, доороос нь дээшээ харах юм бол ингэж харагдаж байна. Энэ бол надад бол үнэхээр гоё л харагдаж байна. За, тэгээд гарахаас өмнө одоо би та нарт гоё бэлэг үзүүлье. Манай эгч миний төрсөн өдрийн бэлэг гээд надад аймар гоё бэлэг өгсөн. Тэгээд би одоо тэрийг та нарт үзүүлье, аймар гоё. За, тэгээд unboxing with me. Намайг ирэхэд энэ дотор ингээд энэ гутлыг хийсэн. Тэгээд надаа ингээд бэлэглээд пүүз гэж бодоод баярлаа. Тэгээд дээрэс нь дотроос нь ийм чихэртэй бэлэг гараад ирвэл намайг одоо гуниглах юм байх гэж бодсон гэсэн. Тэгээд би гуниглаагүй болохоор эгч тэгээд чи ямар тэнэг л гэдээсэн. Гуниглаж муниглахгүй гэдээсэн. Одоо дотор нь бол нэг нэгээр нь харцгаая. Би одоо дээр шиг та нарт эдит гэж үзүүлэхгүй. Миний тэжээсний дараа миний шүд өвдсөн байгаа. Тэгээд юм юу эрдэнэ шиштэй snack wine, эрдэнэ шиштэй snack. Энэ багадаа иддэг байсан, та нар санаж байна уу? Чулуун чихэр байдаг байсан нөгөө хатуу. Яг тийм чулуун чихэр. Энэ сайн харах юм бол дотор нь байгаа эрдэнэ чихэр байна. Печеньтэй жигнэмэг чизтэй печень байна. Тэгээд эрзэнийн чихэр. Одоо байж тээ хамгийн том нь энэ ч гэсэн том бэлэг. Хамгийн том нь аймар нь бүр ингээд намайг бүр ингээд гулхитаад яасныхаа дараа за за тоглосон юм а маа гэд энэ картоны хайрцаг нь картон юу юм бэ? Уутан дотроос хайрцагын уутан дотроос, за мэдэхгүй, энэ уутан дотроос ингээд хамгийн аймар ингээд гаргаад ирсэн байгаа. Би бүр what гэл нээрээ мó гэл ёо бүр энэ бүр гоё за юу. Ийм гоё. Ийм гоё. Та нар харж гин үү? Манай эгч хэлэхдээ бол гоё гутал хол газар аваачдаг гэсэн. Тэгээд цааш чи явах замд нь ингээд амжилт хүсье гэд гоё гутал бэлэглэсэн гэж хэлсэн. Гоё гутал гэнэ. Сайн гутал шүү. Сайн гутал хол зам. Айгуу би нээрээ ярих гэж нээрээ ярьж байна дөө. Та нар гэхдээ миний төрсөн өдөр яг хэзээ болсон гэж хайх гэж магадгүй. Миний төрсөн өдөр 12 сарын 10-нд аль хэзээ болоод өнгөрчихсөн байгаа. Тэгээд баярлалаа. Би ч нээрээ их азтай юм уу? Зөндөө олон хүнээс би зөндөө олон бэлэг авсан төрсөн өдрөөрөө бас. Тэгээд миний төрсөн өдрөөр хамт байсан найзууддаа, бэлэг өгсөн найзууддаа бас баярлалаа. За, тэгээд одоо амар тажгяас цүнхээ үүрээд гэрээс нь гарцгаая. Гарахын тулд бас дээгүүр нэг юм давхарлаж өмсөх хэрэгтэй байх. Гадаа одоо сэрүүхэн байгаа. Тэгээ би бас дөрөв эгчийн хувцсан дундаас нэг юм гаргаад ирсэн юм аа. Нэг юм бомбер гэдэг билүү, бомбер гэдэг билүү мэдэхгүй. Тийм юм. Ийм юм байна. Энийг ингээд өмсчий тэгээд цүнхээ үүрээд за, тэгээд явцгаая. Let's go. Пью. Миний унаа. Ямар олон хүнтэй байна зэ гэж. За, автобус ирэх болоогүй байна. Тэгээ дээрэс нь яг буусан чинь арт Макдоналдс байх юм. Хоолных нь үнэр танар нь бурлаач. Эгчийг яг хэдэн давхарт ажиллаж байгааг мэдэхгүй л дээ. Гэхдээ эгчтэй уулзахаас өмнө нэг хөөрхөн бэлгийн түлхүүр юм би бэлэг аваад өгчмөр байна. Тэгээд энэ дотроор түр явж байна. Яа, би юм авч өгнө гэж би ЭТМ-ээс мөнгө аваагүй шүү дээ. Бурхны аврал гэж би ЭТМ олсон. Одоо энэ чинээс хэдүүлээ мөнгө гаргаж авцгаая. ありがとうございました。大丈夫大丈夫. За. За, ямар ч мөнгө гаргаад авсан. Одоо энэ чинь учиртай. Одоо би гэс нэг дэлгүүр харахаас өмнө гоё дэлгүүр ороод гоё юм авч өгөх хэрэгтэй хэрэгтэй. За, ингээд онсен орох газар ирсэн байна. Хөөрхөн гадна тарлал мас хөөрхөн юм байна. Би ингээд ил үсгийг ирээр хэлэх гээд байдаг болсон байх ингэж хэлж чад хэрэг гээд гэдэг юм яаж байгаа дээрээс. Тэр сэнд орсон би бичлэг хийхээ мартаж гэнэт өлсөөд юм идэнэ гэж бид хоёр сая хоол захиалаад байсан одоо. Сэртэй идэж байна, энэ бүр ямар гоё юм аа. Хоёр бол ингээд онсен мэнсэндээ ороод тэгээд замаараа өлсөөд онсонд гарч ирсэн чинь тэгээд замаараа хоол моол идээ тэгээд бичлэг хийхээ мартсан байна. Одоо унтлаа, маргааш өглөө эрт Кёотогийн зүг эртлэн босч явах болохоор одоо ингээд унтлаа, баяртай..